Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ FIFA тоглоно. Одоо Аргентинаар энэ удаа хэдүүлээ ялах гэж оролдъё. Би сайжирсан гэдгийг та нарт хэлсэн шүү дээ. Энэ гэхдээ Катар тосгол хөрөнгийн лого нь аймар гоё тийм. За. Месси, Ди Мариа. Ди Мариа бас гоё шүү дээ. Мм. Мартинез, Месси гүйсэн гүйсэн хуураад гарсан гэж. Дилан. Йоо, Месси is God гэж. Ди Мариа гүйсэн. Ди Мариа булаа өө. Пас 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 пас. Пас. Яач вэ бас? Маа. Йоо. Пас. Месси. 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 Оо. Сая бол яалтч миний алдаа байлаа л даа гэж. Месси. Оо. Пас. Оо, зээлээ. Яасан жаргах замын садаа вэ? The Paul Martinez. Down. Damn boy. Down. Ёо, энэ харалтаа ингэснээ ингэж ингээд ингэнгүүтээ шууд ингээд ваа. Ёо, лава шт юм чинь. The Paul. The Paul. Оо, ката. Ди Мариа go. Ди Мариа чи бүр аймар гүйдэг штэ. Залуу минь ээ. Now your turn. Woo, Ди Мариа. Ой, зэл. Fuck you. Fuck you too. Мо. Дарсан бэнд. Мэ. Fuck you. Fuck. Манай Discord серверээс мессеж ирээд бүр зоох юм. Маа fuck you. Орош. Йоо, манайх одоо дөрөв тэгээр гусж байна. Хүмүүсээ сургуулаа бөмбөг аваад ир үзэл. Би та нарт нэг гоё юм үзүүл, би нэг гоё юм сурсан гэж. Дааж бөмбөгөө булааж чаддаггүй. Маа. Оо за Месси өө гүгэлт өө. Дэ Павла яг гоё Месси булаач. За Месси. <coughs> Одоо ингэж юм ёо. Яагаад би скиллээ даруулахгүй ингээ бүр нэг бол булаа нэг бол цаг дуусаа ч. Мартинез. Оо манай Мартинезийг тархитчихлаа. Го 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 го. Үү эдэр оруулах нэ. Маа. Молина. Месси. Месси. Одоо би тий бүтлгүүтжсэн. Яг гоё скиллээ дарж үзүүлье. Тэгэнгүүтээ харсан сая фейк шот хийсэн. Ингэнгүүтээ ингэж байхгүй. IQ 1000 гэж. Аа харлаа ингэж тархитангуутаа ингэж ийсэн аа ингээд бүр аймар хаалга чи зүгээр гөлөг болгож байгаа тийм. Яа. <coughs> Миний хоолой өвдсөн, тэгээ жоохон хоолой бол бүр новшин. Мартинез go. Ди Мариа go. Нүгэр фейк шот хийгээд оо үзэл. Йо. Үу нэг айлын балаа юу вэ? Аа! Ааш! Яа, нөгөө тал руу нүсэлцдэг гэж. Энэ ямар амар зүүн бэлэг хаалга вэ гэж. гэж. Fuck you. Йой. Йой. Яа, гулгасан ч гэсэн барьс Молина ч уг нь гайгүй штэ. Молина чи ч лаад үстэй. Йоо, мó байна. Өө гаргачлаа. Өө чаа уста. Одоо би гоё юм үзүүлье. За, талбайгаасаа гаргацсан. Өөрийнхөө манай талбайгаас талбай гэж. Йоо оо бавцсан байсан юм уу би? Бүр сохорлаасан өө. Ромео Жулиетта энэ тэр гэж. Ла ла ла. Ла ла ла. Йоо харвуу манийга. Оо яач вэ би? Тэр 90 минут болцлоо одоо яа болвол одоо. Үе цаг дуусаад манайх ялахаар болцлоо штэ. Яа, манай Discord сервер бүр намайг зовоож байна төхөө. Цаг дууссан биз дээ. Үу. Гэл. Цаг дууссан байна уу. Одоо ингээ манайх ялна. За ингээ манайх GG. За ингээд муу. We did it. We did it. We did it. За. Манай хоёр голын Месси оруулсан байна. Нэг голын Ло Селсо оруулсан. Нэг голын Ди Мариа, нэг голын Мартинез оруулсан байна. Манайх лаасан байна. Аймар гүйсэн байна. Ээ энэний дараа Мексиктэй үзнэ гэнэ. Тэрнээс гадна бас нэг юм байгаа юм биз дээ. Би нэрээ тэгээд тэр шувуутай клубээс клуб юу гэмт багаасаа гарцсан. Тэгээд одоо Арсенал гэх багт орцсон. Гарал Арсенал. Арсенал. Баг гэх юм уу да юу гэх. Skill game гинэ. За ок. Үн аймар Неймартай адилхан нас Джеймс гэж байгаа. What? Одоо мэдэхгүй дүү ах чинь нэг ш. Мобэнд. Оо, throw байхгүй болохоор би нэрээ fake shot хийж чадахгүй байна. Ма. Ингэнгүүтээ ингэж хожицлоо гэж. Одоо гоё гоё юмнууд өгсөн байна. Оо, энийг тоглолцвол надад бүр мянгыг өгөх юм байна хэлөө. Бензема, Кортес, Модрич. Э? Яагаад миний point багассан наа ч? Oh fuck. Ойлгоц. Ингэж гүйх тусам. Оо гүүгээч. What the fuck, би юу ч ойлгосонгүй. Миний бодлоор л ингэх юм байна тийм үү? Аа, энүүгээр нь ингэж зэл. Ойлгосон, ойлгосон. Fuck. Ойлгоцсон мөртлөө л туршиж чадахгүй. Зүгэл э бл бл а IQ 1000 энэ тэр гэж. Яагаад вэ? Fuck. Fuck. Би энийг чинь тоглохгүй. Яа. За, энэ удаагийн бичлэг үзсэн та нартай маш их баярлалаа. За, тэгээ лайк болон саб дараад хажууд нь хонгон дээр дараарай. Тэгвэл тэгэл nice.